За одоо Liz бид хоёр дараагийнхаа жороо танилцуулах гэж байна. Тэгээд энэ удаа Liz маань биднэрт шүл хийхийг ногоотой шүл нөгөө lentil оролцуулаад ногоон буурцгаа оролцуулаад lentil шүл хийхийг зааж өгөх болно. За тэгээд let's start cooking, yeah? Yeah, so hello once again. This is another form of a way you can use lentils. Last time when we spoke to you last time, we did a beautiful spinach dal, but today we're actually going to show how you can use lentils in another way. Өнгөрсөн удаа бид нар шоштой хамт даал гэдэг хоолыг хийхийг зааж өгсөн бол будаатай олж иддэг даал гэдэг хоол хийх заасан бол энэ удаа Liz маань шүл хийж үзүүлнэ гэж хэлж байна. Okay, so we can have lentils in so many varieties, but for today I'm going to make a lovely hearty soup. And look, you don't have to stick to the recipe. You can add any vegetables you like. Буурцаг маань за уучлаарай энэ шош маань олон төрөл байдаг. Тэгээ энэ удааг хаа шошоор болохоор Liz маань илчлэг ихтэй одоо шүл хийж үзүүлнэ. Тэгээд гэхдээ та өөрөө дээрээс нь янз бүрийн орцуудаа бас нэмж хийж болно. So what I'm going to do today, I'm actually going to use a slow cooker or a crock pot, but you can cook this soup on your cooktop on your stove. Өнөөдөр Liz маань болохоор удаан болгогчийг хэрэглэх гэж байна. Тэгээд энэ хоолыг хийхдээ та ямар ч плетгэн дээр ч юм уу зуухан дээрээ бас хийж болно гэж хэлж. Өнөөдрийн Liz-ийн хэрэглэх гэж байгаа нь болохоор удаан одоо зөөлөн галаар одоо удаан хугацаанд болгодог тийм тусгай тогоо байна. Yeah. So either way, the soup comes out beautiful, but I'm using a crock pot today, which is a slow cooker, and if you're cooking it in a crock pot, it will take about 4 hours. За одоо энэ тусгай удаан чанагчаар хоол хийхээр 4 цаг зарцуулагддаг гэж хэлж байна. Тэгээд та түрүүний хэлсэнчлэн ямар ч тогоон дээр ямар ч саунд хийж хэрэглэж чанж хоолоо болгож болно. Гэтэ энэ бол тусгай зорилттой. So if you're cooking it in your saucepan on your cooktop, it will probably take about 30 minutes. За хэрв зүгээр тогоон дээр плетгэн дээр чанах юм бол энэ хоол ердөө 30 минутын дотор болно. Гэхдээ Liz өөр сонголтыг өнөөдөр авч байгаа учраас энэ бол удаан чанагдана. Энэ бол Liz-ийн хоол нь бол. Гэхдээ та бол 30 минутын дотор болгож болно. Өөр тогоон дээр пэйшн дээр плетгэн дээр хэрэглэх юм бол. So let's get to it. We're just going to add an onion here, so we can saute our onion. But if you're doing it in the crock pot, you wouldn't saute it. But just for today, I'm going to saute it in the crock pot. За the crock pot буюу одоо удаан чанагчанд хийхдээ заавал ингэж ногоогоо сонгоно хуурах шаардлага байхгүй үг нь бол. Гэхдээ яг өнөөдөр та бүхэнд зориулаад сонгоно хуурья гэдэг оливын тос хийсэн байгаа. Тэгээд дээрээс нь сонгоно хийгээд одоо хуурч байна. Yeah. So one thing I wanted to mention too, whenever you're cooking, I have washed my hands before we did come online, but always wash your hands. Make sure you get your thumbs as well. A lot of people wash their hands like this, but thumbs is really good. So we always want to make sure our food area is very hygienic. За тэгээд мэдээж өнөөдөр Liz маань гэртээ хийж байгаа учраас яагааг байна. Гараа бол угаасан. Гараа угаана. Хоолныхоо өмнө гараа сайн угаагаараа тэр тусмаа эрхийн угаараа сайн угааж байгаараа гэж хэлж байна. And also because my vegetables have already been chopped up here, make sure you wash all your vegetables really well. Scrub them if you see any marks or anything that could be, have dirt or something that could be harmful to you. Мэдээж ногоогоо сайн угаагаад сайн арчаа зүлгээд одоо тийм угаагаа сайн цэвэрлээрэ гэж хэрв ямар нэгэн шороо байх юм бол ямар нэгэн мууцсан хэсэг байх юм бол авч хаяад тэгээ янзлаад хэвлээрэ гэж. Okay, so we've sauteed the onions. Now I'm just going to add some celery. За celery хэлж байна. Celery маань монгол нэр нь болохоор цоохор майлз гэдэг тийм. Once again, in this dish, we're having lots of colours. So we've got green and orange and white. За тэгээд Liz маань болохоор бас түрүүнийхээ хоолны жор дээр ярьжсэн тийм олон өнгөтэй ногоонуудаа оролцуулж хоолоо хийж байгаараа гэж хэлжсэн. Тэгээ энэ удаа сонгон тэгээд ногоон өнгөтэй
цаохор маань төмөс маань шар өнгөтэй, луу маань улбар шар өнгөтэй байна. Yes, beautiful. And then I'm just going to add our potatoes. За төмсөө холлоо. Lovely potatoes. And then we're going to add our carrots. Луунгаа дээр нэмээд. In our last time we met, we talked about beta carotene. So we have beta carotene in our carrots here. Өнгөрсөн удаагийнхаа хоолны жор дээр beta carotene гэдэг бодис буюу витамин А гэж ярьжсэн. Тэгээ луун бол улбар шар өнгөтэй, тэгээ мөн бас витамин А агуулгдсан, их хэмжээгээр агуулгдсан байдаг. So just stirred those through, and now I'm just going to add 4 cups of water. 4 аяг ус холж байна. Now with this, I could actually probably add a little bit more, but what I'll do is I will add some soup to it. За тэгээд одоо дахиад ус нэмж болно. Гэхдээ лез болохоор шүл хайлах. Дээр нь шүл нэмэх гэж байна. Okay, so what you see here, it's quite thick. So it's really a hearty soup, very full of goodness. За одоо тэгээд ингээ шингэн айгу бага харагдаж байгаа тий. Одоо энэ дээр бол энэ юу гэсэн үг гэхээр одоо илчлэг ихтэй тийм хоол болно гэж байна. Шингэн биш их өтгөн хоол болно гэж байна. Okay, now I'm going to add a stock cube, a vegetable stock cube. За тэгээд ногооны ийм шүл холж байна. Монголд бол энэ олдон тий ийм жижиг ийм хөргөн дөрүүлж байна. Тэгээ хоолндоо холиод байдаг. Энэ болохоор ногооны шүл байгаа. So whatever they can get over there, any stock cubes, it's fine. If you can't get the vegetable one, you can get another one. As long as it's for the flavour, to make it the flavour come alive. Тэгээд ногооны шүл олдохгүй бол та нар өөрсдийнхөө дуртай шүлээ бас хольж болно тий. Заавал ногооны гэхгүй аль болцсонгоо тэгээ өөрсдөө холихыг хүсэж байгаагаа. And I'm just adding some tomato soup, but you can add tomato paste, tomato soup, whatever you can get, whatever's available, just to, because I tell you, lentils and tomatoes go very nicely together. За, lentil маань помидорны улаан лойлны шүлтэй их сайхан зохицуулдаг юм аа. Тийм учраас Лиз маань одоо нэг ийм лаз улаан лойлны шүүс одоо өтгөрүүлсэн шүүл гэсэн үг тийм шүүс гэсэн болж байна. So we're just stirring that through, and then соус холж байна. So I would probably add a little bit more water to that, maybe another cup of water. So probably maybe 4 to 5 cups for this recipe. За 4-5 аяг ус юу н зарцуулах орно гэж хэлж байна. Тэгээ одоо Лиз болохоор бас дахиад энэ хоолоо харж байгаа. Тэгээд дахиад 1 аяг ус нэмэх хэрэгтэй юм байна. And last but not least, we're going to add our lentils. So remember our lentils, last time we talked about them, high in fibre, low in fat, low in cost. They're a great meat replacement. За тэгээд өнгөрсөн удаа ч гэсэндээ бид бас lentil буюу энэ шошны талаар ярьж ирсэн. Тэгээд шош маань эслэг ихтэй. Тэгээд бас төмөр сайн хэмжээний төмөр их хэмжээний төмөр агуулгацсан цус цүлжүүлнэ гэсэн үг. Тэгээд бас дээрэс нь хямдхан үнэтэй биш дээ. Энэ удаа болохоор Лиз маань лаазалсан lentil хэрэглэлээ. Өнгөрсөн хугацаанд болохоор хуурай lentil хэрэглэж байсан тийм. Хуурай шош хэрэглэж байсан. Okay, so really it's very quick and easy. It's just a matter of chopping up some vegetables and throwing it in either your crock pot or your saucepan, and you've got a full complete meal. За тэгээ одоо ингээ ерөнхийдөө маш амархан гэж тайлбарлаж байна тий. Одоо юу ямар ногоо хойлохыг хүсэж байна өөрийнхөө дуртай ногоонуудаа хойлоороо тэгээд дуртай савндаа бас хийж болгож болно тий. Удаан чанагч юм уу эсвэл зөөлөн галаар удаан чанагч юм уу эсвэл өөрийнхөө тогоондоо ч юм уу хоолныхаа том хоолоо хийдэг савндаа ч юм уу тий. Плетгэн дээрээ ч юм уу хийж болно гэж тайлбарлалаа. So with a meal like this, you've got all your vitamins and minerals again, you've got your fibre, you've got, and this is a great way to help lower cholesterol. Now, if you don't know what cholesterol is, it's actually only found in animal products, and it can build up inside our arteries. За одоо тэгээд энэ удаагийн шүлээр дамжуулаад та бүхэн бие хэрэгтэй амин тэмээ авч байгаа юм. Тэгээд витаминуудаа, эрдэс бодисуудаа авч байгаа юм. Тэгээд бас энэ шүл маань одоо колестерол байхгүй гэсэн.
колестерол багтаа. So юу байхгүй гэсэн колестеролгүй. yeah, so it's so important whenever we're thinking of even replacing meat or trying to transition from one diet to another, that you do be careful, but it's also important to know that you're always getting that complete and nutritious meal, not only for you but for your family. You can share this with your friends. It's great to have with crackers or a bread roll, and also it's lots of colour again. So whenever you're eating, try to include lots of colour. За. Тэгээ Лиз маань дахиад юу гэж хэлж байна вэ гэхээр колестерол гэдэг маань болохоор антины гаралтай, антинд байдаг. Тэгээ тэр маань одоо бидний бидний судсанд ороод судсыг бүглэрүүлдэг тийм зүйл байдаг юм аа. Тийм учраас тийм учраас энэ хоол маань болохоор колестерол байхгүй гэсэн. Тэгээ бас дээрээс нь хэлэхэд хэрвээ та хооллолтоо одоо сольж байгаа бол одоо нэг хооллолтоос мах иддэг байж байгаа дараа ногоо иддэг болоод эсвэл бүр өөр хоол руу орж байгаа бол бас болгоомжтой өөрчлөлтийг хийгээрэй гэж хүсэж байна. Тэгээ бас дээрээс нь хоол идэхдээ одоо өөрийнхөө хүнсэндээ олон төрлийн ногоо хэлж байгаараа гэж хэлж байна. Энэ таны биед болон таны гэр бүлийн чинь эрүүл мэндэд хэрэгтэй тустай зүйл шүү гэж хэллээ. So I've actually been cooking demonstrating for over 30 years now, nearly 35 years, and some of these recipes I've had for a long time, and they've been really beneficial to my family, and I know to many other families, and health is so important. So I hope you've enjoyed these couple of cooking demonstrations, and I just hope that it's that you find some health and strength and that you've learned a little bit about some nutrition. Thank you, Liz. Yeah. За тэгээд манай Liz юу гэж хэлж байна гэхээр найз маань юу гэж хэлж байна гэхээр за энэ хүн маань 30 гаруй жил 35 жил хоолны одоо ингээд жоор одоо хэрхэн эрүүл хоол хийх вэ гэдгийг зааж одоо сургадаг тийм сургагч багш юм байна. Тэгээд одоо ингэж хоолыг эрүүл хоол хүмүүсийг зааж сургаснараа тэгээ мөн бас хийснээр өөрийнх нь гэр бүлд болон бусад найз нөхдүүдтэй их сайнаар нөлөөлсөн гэж хэлж байна. Тэгээд одоо түүний үзүүлсэн хоёрхан жороор дамжуулаад одоо танай гэр бүлд бас илүү их сайхан сэмж хижээлтэй хоол болно гэдэгт итгэлтэй байна гэж байна. Таныг одоо бас эрүүл мэндийн талаар эрүүл хоолтын талаар баг зэрэгч гэсэн ойлгосон бахаа гэж итгэж байна. So happy eating. Thank you very much. You're welcome. За тэгээд сайхан хооллоорой гэж байна. Дараа дахин уулзлаа. Баяртай.